Сабагла бодлын цонх. Бүтээгдэхүүн, ялангуяа хүнсний бүтээгдэхүүний сабагла бодолд цонх гэдэг ойлголт байдаг. Бүтээгдэхүүний цонх нь худалдаа авалтанд чухал нөлөөтэй дизайны хэрэгсэл гэдгийг та бүхэнд энд онцлоё. Бүтээгдэхүүний бит байдлыг хэрэглэгчид харуулж өгөх, бүтээгдэхүүний цувралын хоорондын ялгарлыг бий болгох, худалдаа авагч буюу авч байгаа талаарх мэдээллийг харах мэдрхүүд нь өгөх зэрэг өндөр ач холбогдолтой дизайны хэрэгсэл байдаг. Бүтээгдэхүүний цонхны дизайн шийдлийг бодохдоо анхаарч бодолцох хэрэгтэй хоёр гол зүйл байгааг та бүхэнд анхааруулъя. Нэгдүгээрт нь нэвт харагдах байдалд тохирох материал нь ямар байх вэ гэдгийг анхаарах хэрэгтэй. Хоёрт нь сабагла бодлын хэлбэр дүрсний хаана цонх байх нь хамгийн тохиромжтой байх вэ гэдгийг бодолцох хэрэгтэй. Үүнд бүтээгдэхүүний хүндийн жин хаана байх нь илүү тохирох, очиж тээвэрлэх зэрэгт бүтээгдэхүүнд гэмтэл үүсэхгүй байх, лангуун дээр өргөтгөхөд яаж харагдах вэ гэдгийг бодолцож цонхны дизайныг шийдээрэй. Одоо та бүхэн цонхыг заавал зардал мөн ихээр зарцуулах биш, хялбар бөгөөд илүү анхаарал татсан байдлаар яаж шийдэж болох практик жишээг үзээрэй. Сабагла бодлын цонх гэдэг дээр илүү юм практик зөвлөмжийг өгж байна. Тэгэхээр энд ихэвчлэн хүнс өргөн хэрэглээний бараа бүтээгдэхүүн дээр харуулсан байгаа. Гэтэл оймос тэркоч гэдэг юм уу хувцас сунар дээр хүртэл сабагла бодлын дизайн дээр нэм цонх үүсгэж болно. Гэхдээ цонх гэдэг маань гол зориулт нь бол юм бит байдлыг нь харуулад байгаа ч гэсэн гол зорилго нь юм өдөөх гэдэгтэй байгаа. Тэгээд анх жижиг дунд бизнесүүд ингээ бүтээгдэхүүний гаргаж байгаа зөвхөн нэг л бүтээгдэхүүн гаргах гэж байгаа юм шиг бодож болохгүй. Танай бизнес амжилттай сайн явах юм бол дараагийн цувралыг гаргах боломжтой. Тэгэхээр цуврал гэдэг зүйлийг сабагла бодлороо брэнд дээрээ гол шигтгэж өгдөг зүйл маань өнгө, элементүүд, дүрс, тэгээд цонх байдаг. Тэгэхээр зөвхөн өнөөдрөөрөө сэтгэх биш, бүтээгдэхүүнийхээ ирээдүйд бид нар ас хиттэй яаж өөрчлөгдөх боломжтой вэ гэдгээ бас сабагла бодлын шийдэл гаргаж байхдаа ярилцах хэрэгтэй. Яагаад бид нар бас дараа нь ийм бүтээгдэхүүн ч гэсэн гаргах боломж байх магадaltaй эдэр гэдгийг эхнээсээ зөв харчих юм бол сабагла бодлын шийдлээ гаргахад дараагийн цувралууд дээр бид нар ингэж тоглолт хийж болно гэд. Ингээд сабагла бодол маань цонхоороо дамжуулаад ийм өдөөлтийг бий болно гэдэг маань брендийн өгөх хүчээ нэмээд байгаа. Брендийн тэр харилцагчдаа, хэрэглэгч худалдаа авагчдаа анхны мэдрэмжээ өгөөд тэгээд анханасаа тэр бүтээгдэхүүнийхээ шинж төлөвийг харуулад байна гэдэг бол худалдаа авах шийдвэрт нь нөлөөлөөд өдөөлт хийж байгаа. Тэгээд тэр шийдвэрийг бол яг үнэндээ бол нүдээр дамжуулж, нүд гэдэг мэдрэмжээр дамжуулж гаргаад байгаагаа бол харилцагч айхтар мэдээд авахгүй ч гэсэн тэр анхны тусах байдал, анхаар татах байдлыг харуулдаг байгаа. Тэгэхээр нэгдүгээр гол үүрэг бол өдөөх үүрэг байна. Хоёрдугаар гол үүрэг болохоор ер нь бид нар энэ бүтээгдэхүүн маань хоорондоо хідэн тохирол байгаа, ямар ангилал байгаа, ямар цувралаар гарсан гэдгийг хэрэглэгч нартаа шууд ойлгуулж байгаа. Жишээлбэл энэ зурган дээр бол хэдэн төрлийн гомон байгаа вэ? Аль нь ямар онцлогтой вэ гэдгийг шууд харуулж байна. Тэгэхээр бүтээгдэхүүн авах гэж байгаа хүн маань шууд сонголт хийхэд ийм юм бэ гэд. Тэгээд ер нь бол харагдах байдал нь цаанаа нэг ийм хүн татаад байгаач зүгээр сабагла бодлоос арай өөр анхаарал татдаг. Мэдээж энэ цонхыг хийн гэдэг бол үйлдвэрлэлийн технологи, ялангуяа энэ хийцэн дээр үйлдвэрлэгчээ маш сайн анхаарч судлах хэрэгтэй. Яг энэ цонхыг хийлээгээд бас бүтээгдэхүүний өртөг, огцом нэмэгдэх тэр шийдэл байх юм бол бас зөв буруу юу гэдгийг бас бодит байдалтай нийцүүлэн ярих хэрэгтэй. Ялангуяа жижиг дунд бизнесийн хувьд бол зардал өндөртөө тэр болох шийдлийг сонгох ясгүй. Энэ бүтээгдэхүүний үр ашигт байдал, бүтээгдэхүүний маржин гэдгийг маш сайн анхаарч явах хэрэгтэй. Бүтээгдэхүүнийх нь хамаг өртөг нь сабагла бодолдоо шингэчих болохгүй. Тэгэхээр цонх гэдгийг шийдэхийн өмнө ямар технологи, ямар материал сонгох юм бэ? Хаана цонх байх юм бэ гэдгийг шийднэ.
За тэгэхээр Сапагла буудлын цонхны дизайн шийдлийг гаргахдаа бас л нөгөө хэрэглэгчийнхээ зам төлөвийг онцлогийг бодох хэрэгтэй. Энд жишээлбэл бас л адилхан цонх байгаач. Гэхдээ энэ дизайн шийдэл маань болохоор хүмүүсийн дүрслэлийг шууд ялгаж харуулад байна. Хэдийгээр юм гоймон байгаа ч гэсэн энэ магадгүй залуу сегментэд зориулсан, цаанаа нэг юм намааг үдсэн, эсвэл нэг залуу хүмүүс зог тусаж харахаар ийм хөнгөн брендийн одоо шинж төлөвийн хувьд бол нэг ийм өрн дуудсан. За бүтээгдэхүүнийх нь хэмжээ дамжааны хувьд бол магадгүй бас нэг ганц бие ийм залуучуудад зориулсан бүтээгдэхүүн байх нэ. Тэгэхээр хэрэглэгчийн зам төлөвийн онцлогтой зориулаад одоо бүтээгдэхүүнийхээ цонхыг яаж сонгож болох нэ. Энэ маань бол бас шийдэл юм аа. Ийм шийдэл зоримог хийхэд одоо бэлэн байна уу үгүй юу гэсэн үг. За дэлхийд бас бүр анхаарал татаж гарч ирсэн энэ цонхны жишээ бол энэ гоймонгийн жишээ байна. Энэ ялгарлыг ерөөсөө яаж бий болгох вэ гэдгийг яруу тодор харууллаа гэж одоо дэлхийд даяараа жишээ болгож үзүүлж байгаа гоймон. За жишээлбэл гоймонгууд дунд энэ бүтээгдэхүүн ороод лангуун дээр байршихад яаж ийн хүм өдөртөөс ингээ шууд анзаарч анхаарал татгаар байгааз. За тэгэхээр ер нь бол ингээд бүх л сэдв, бүх л дизайны элемент, шийдлийн элементүүд бүгд л яаж анхаарал татах вэ, яаж өдөөх вэ, яаж тогтоогдох вэ, яаж одоо амархан санагдах вэ гэдэг рүү чиглээд байгааг та бүхэн анзаарч байгаа. За энэ дараагийн нэг жишээ бол анхаарал татах дүрс зураг. За цонх маань өөрөө нэг тийм технологийн хувьд хэцүү биш байдлаар шийдсэн байна. Гэхдээ энэ Сапагла буудлын хувьд зураг нь өөрөө анхаарал татчихээн. Энэ Гарапаг дүрслэл дээрээ хүмүүсийг ийм өрн дуудсан, алийг намайг аваарэ гэсэн, за гэртээ очиод хоол хийсэн ч гэрийнхэнд нь сонирхолтой бөгөөд хүүхэд хүртэл анхаарч харахаар ийм дүрс зураг сонгосон байна. За гэтэл магадгүй одоо ингээд дизайн шийдэл гаргаад ийм зураг мураг гоё ийм зурх нь хэцүү байгаа бол хийцэн маш энгийн боловч бас ялгарч байгаа жишээг үзүүлье. За энэ бол одоо энэ органик будаа. Тэгээ будаага харуулж чинь. Ууд Сапагла буудал нь бол ердөөсөө ийм гялгар удаар вакуумдж чинь. Тэгээд тойрж байгаа нөгөө ийм бүс шошго нь өөрөө цоололттой буюу цонхтой байна. За тэгээд дүрс нь бол бүр нөгөө зураг зурснаасаа илүү мэдрэмжтэйгээр ажилласан байна. Тэгээд цаанаасаа нэг ийм энэ будааг харахаар ийм хөнгөн гой зөөлөн мэдрэмжийг хэрэглэгчид өгөөд байна. За энэ мэдрэмжийг өгөх процесс л үндсэндээ бол брендийг бий болгох гэж байгаа. Тэгээд та бүхэн бас хэрхэн брэнд хөгжүүлэх вэ гэдэг сургалт онлайн сургалтаасаа илүү энэ брендийн талаар ойлгож аваарэ. За дараагийн нэг жишээ байдгал одоо Сапагла буудал байдгал технологи. Гэхдээ Сапагла буудлын цонхныхоо шийдлийг илүү анхаарал татах байдлаар ийм барианы шилний ийм таглаанаас доош харагдаж байгаа юм шиг гаргацсан. Тэгээд энэ харагдаж байгаа цонхондоо болохоор ямар төрлийн бүтээгдэхүүн бэ гэдгийг гаргасан байна. Тэгэхээр Сапагла буудлын цонхон дээр хэдийгээр хийц одоо технологийн горим үйлдвэрлэлийн процессыг өөрчлөхгүй ч гэсэн зөвхөн энэ зураг шийдлэр бас хийж болох нэ гэдгийг ойлгох нь байна. За жишээлбэл одоо яг энэ хэсэгт бол нэг материалаараа боловч нэг хэсэг цоололт буюу тэр цонх нь өнгөгүй ороод ирсэн. Өмнө үзүүлжсэнүүдийг бодоход ингээд ямар нэгэн байдлаар зүсэлт хийгээд эсвэл нөгөө цонхных нь хэсэг нь ийм тусгай технологиор наах гэдэг ямар ч тийм ажил хийдэг байна. За дараагийн энгийн мөртлөө бас одоо анхаарал татсан мессежийг өгж байгаа цонхны хэлбэр байна. За энэ бол одоо төмпөн буюу тогоо, хоолны тогоо тэг будаага буцалгаж байгаа одоо нэг ийм яг л хүн хараад шууд анхаарад ямар төрлийн будаа байна. Тэгээд ийм мэдрэхүйт нэг ийм хоол хийлгэх гэж байгаа. Цаанаа нэг ийм галтгоо эдэр гэсэн мэдрэмжийг өгөөд ийн. Тэгэхээр бүтээгдэхүүний Сапагла буудал гэдэг бол ерөөсө харсан хүнтэйгээ ярилцах ёстой, тэр мэдээлэл мессежийг өгж явах ёстой юм шүү л гэдэг гол юм. Тэгэхээр таны бүтээгдэхүүнийг хүн ингээд ангуун дээр хараад ямар мэдрэмж аваад урдаас нь юу ярьж гин, яаж үтж гин гэдгийг л одоо яг бодтойгоор болж өгвөл сайн одоо хэрэглэгч нар дээр сайн туршиж үзэх хэрэгтэй. Сапагла буудлын дизайн шийдлийг гарах процесс яаж явагддсан бэ гэдгийг бас тусдаа сэдв орсон байгааг та бүгд хүлээн авч үзээрэй. За дараагийн нэг өөр нэг жишээ үзүүлье. Ингээд энэ жишээнүүдийг харуулад байгаа маань санаа өгөөд
За энэ манай бизнес бол одоо ингэж олигтой айхтар дизайн шийдлийн хүмүүс гарч боломжгүй гэд ингээд суух биш. Яг энэ дээр үнэхээр дурлаад ажиллах юм бол янз бүрийн шийдэл гаргаж болно. Одоо мэрэгжлийн том хүчтэй баг авч чадахгүй ч гэсэн та бүгд ийм дизайнертайгаар сайн ажиллах юм бол бас гаргаад ирэх боломж байна. Гэхдээ яг хөө миний хувьд бол илүү мэрэгжлийн хүмүүстэй ажиллаараа гэж зөвлөн яагаад гэвэл та бүгд маань бүтээгдэхүүн чин маш өрсөлдөгч бүхий хүчтэй зах зээл рүү орж байгаа. Жижиг дунд бизнес анхныхаа бүтээгдэхүүнийг хэрэглэгчид таниулах гэдэг маань өөрөө маш чухал байдаг учраас мэрэгжлийн хүмүүстэй хамтруул илүү давуу талтай. За энэ сав баглаа боодлын зурган дээр болохоор энэ будааг аль нутагт үйлдвэрсэн бэ гэдгээрээ цонхоо гаргацсан байна. Энэ бол бас нэг ялгарл. Тэгээ бас хийт загварын хувьд ч гэсэн айхтар тийм одоо үн шингэж өртөг нэмсэн шийдэл биш вэ. Гэхдээ ялгартай, онцлогтой урдаасаа одоо мессеж хэлээд байна. Тэгэхээр цонх хүртэл ярьдаг, цонх хүртэл мессеж өгдөг, цонх хүртэл чамааг өдөж дуудах нэг юмтай авах ёстой гэж. Тэгэхээр цонхны талаарх ойлголтын дээр та бүгдэд үнийг зөвлөхөр байна. За ингээд сав баглаа боодлын шийдэл дээрээ цонхыг бид нар ашиглаж болох уу гэдгийг ашиглавал яаж ашиглах вэ гэдгийг бас хэлцээд бодоод үзээрэй. Сав баглаа боодлын цонх маш учиртай болохыг ойлгосон байх гэж найдаж байна. Дараагийн сэдв маань сав баглаа боодлын хийц бүтцийн асуудал байх юм. Таны бизнест амжилт хүсье.